Аймгийн хэмжээнд боловсролын байгууллагыг хүний хөгжлийн төв болгон хөгжүүлж нийгэм сэтгэл зүй дэд бүтцийн эрүүл аюулгүй ээлтэй орчин суралцах амьдрах хэмжээ шаардлагыг хангасан нийгмийн үйлчлэгийг бий болгон боловсролын чанар хүртээмжийг нэмэгдүүлж насан туршдаа суралцах нөхцөл боломжоор хангах зорилгоор аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас боловсролын доктортой хөгжлийн бодлого 4 чиглэл 17 зорилт 115 хэрэгжүүлэх арга хэмжээтэйгээр батлан ажиллаж байна. За аймгийн боловсролын доктортой хөгжлийг боловсруулж ажиллах болсон шалтгаан гэвэл сургууль болон цэцэрлэгийн сургуулийн өмнөх боловсролын нийт багш ажилчдыг 100% мэрэгссэн байлгах, мөн туслах багш нарыг мөн чадваржуулах, мөн зуны болон хувилбар сургалтуудыг зохион байгуулах, цэцэрлэг сургуулиудын барилгын үйл ажиллагаа засвар үйлчилгээг сайжруулах, мөн хүүхдийн хүмүүжил төлөвшлийг сайжруулах, хөгжсөн багшаас чадварлаг сурагч гэж өөрөөр хэлбэл тухайн ажлын байран дээр нь багш нарыг чадваржуулах ажлуудыг бид нэр зохион байгуулах зорилготойгоор энэхүү боловсролын доктортой хөгжлийн бодлого маань аймгийн хэмжээнд хэрэгжиж байна. 100% үр дүнтэй хэрэгжүүлсэн 6 ажил байна. Тодорхой үр дүнд хүрэхээр хүргэж ажиллаж байгаа 24 ажил байна. Эрчимжүүлэх шаардлагатай 2 ажил байгаа юм аа. Одоогийн байдлаар 74%-ны 27% гүйцэтгэлтэйгээр боловсролын доктортой хөгжлийн бодлогын хэрэгжилт маань хагасчлалын байдлаар хэрэгжиж явж байна. Аймгийн засаг даргаас боловсролын доктортой хөгжлийн бодлогын хэрэгжилтийг хангах үүднээс хүүхэд бүр цэцэрлэгт хүүхдийн хүмүүжил төлөвшлийг сайжруулах, хөгжсөн багшаас чадварлаг суралцагч хүүхдэд ээлтэй дотор барьсан дагалдах 4 дэд хөтөлбөрийг захирамжаар батлан хэрэгжилтийг ханган ажиллаж байна. Тухайлбал чадварлаг багш эцэгхийн дэмжлэгтэйгээр сургалтын ээлтэй аюулгүй орчныг бүрдүүлж, орон нутгийн онцлогийг тусгасан сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлсэний үндсэн дээр бага насны хүүхдийн өөрийн онцлог чадвар, бүтээлчүүлэр хөгжүүлэх боломж нөхцөлийг хангах сургуулийн өмнөх боловсролын чанар хүртээмжийг сайжруулах зорилгоор хүүхэд бүр цэцэрлэгт 5 зорилт 42 хэрэгжүүлэх арга хэмжээ бүхий дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Аймгийн хэмжээнд төрийн өмчөд 43, төрийн бус өмчөд 5 цэцэрлэг үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд 2-5 насны 7309 хүүхэд хүмүүжиж байгаа юм аа. За тэгэхээр Төв аймгийн хэмжээнд өнөөдөр 2-5 насны 8957 хүүхэд амьдарч байна. За эдгээр эдгээр хүүхдүүдээс бид цэцэрлэгийнхээ ердийн бүлэгтээ 5883 буюу 65.68%-ийг нь за хувилбар сургалтаар бид 2163 буюу 24.1%-ийг ингээ хамруулад байна. Ингээ нийт манай хамран сургалт бол зорилттой түвшиндээ хүрч байгаа. За мөн бас нэг том хэрэгжүүлэх арга хэмжээ болцсон нь бол 5 настай хүүхдийг бид сургуулийн өмнөх боловсролд бүрэн 100% хамруулъя гэсэн ийм зорилтыг бид төвшүүлсэн. За нэгдүгээр улирлын байдлаар бид Төв аймгийн хэмжээнд 5 настай 2116 хүүхэд амьдарч байгаагаас бид 2114 буюу нийтдээ бид 99%-ийг нь бол сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээний ямар нэгэн хэлбэрээр хамруулад байна. За мөн 22 цэцэрлэг бага насны хүүхдэд ээлтэй аюулгүй сургалтын орчныг бүрдүүлэхэд нийтдээ 13,135.5 сая төгрөг. За 18 цэцэрлэгийг сургалтын тунаг төхөөрөмж техник хэрэгслээ сайжруулахад 45,375.3 мянган төгрөг. За мөн 19 цэцэрлэгийг техник хэрэгсэл галдагууны тунаг төхөөрөмжөөр шинжилж сайжруулахад нийтдээ 19 сая төгрөгийг бол тус зарцуулаад байгаа маа. Манай хүмүүст цэцэрлэгийн онцлог нь болохоор сургуулийн өмнөх боловсролыг эрүүл мэнд, хоол тэжээл, бие бэлтрийн цогц хүмүүжлийг олгодог дээр нэлээд тийм цогц үйлчлэг үзүүлдгээр онцлог байдаг. За ер нь бол хүмүүст цэцэрлэг дээр сургуулийн өмнөх боловсролын үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ цогцоороо хүрж байна. За дээр нь энэ хүүхд төр цэцэрлэгт аймгийн дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд маш олон ажлыг аймгийн хэмжээнд, бүсийн хэмжээнд олон ажлуудыг зохион байгуулж байна. Үүний нэг хэлбэр нь сая аймгийн хэмжээнд болсон сайн хөгжүүлэх үйл ажиллагаа байж байгаа. Энэ сайн хөгжүүлэх үйл ажиллагаанд манай цэцэрлэгийн оюун толго багш маань бол 27 сумын 43 цэцэрлэгээс нэгдүгээр эзэлж аймгийнхаа хэмжээнд тэргүүний багшаар шалгараад ингээ ажиллаж байна. За ингээд хүүхд төр цэцэрлэгт хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд маш олон ажлыг хийж байна. Энэ ажлын хүрээнд манай цэцэрлэгийн хувьд бол сая сүүлийн яг 4-5 сарын байдлаар бол онцлог нэг ажлын хүрээнд бол нэг хүүхэд нэг тоглоом аян өрнүүлж байгаа. Энэ ямар учиртай гэхээр сургуулийн өмнөх боловсролынхаа цөм хөтөлбөр стандартыг шинжлэх. За шинжлэхийн тулд хүүхэд бүр тоглонгоо хөгжих гэсэн ийм
чиглэлтэй одоо зүүн хөтөлбөр хэрэгжүүл. Сургуулийн өмнөх боловсролын үйл ажиллагааг одоо хүрсэн түвшнээс ахиулах сургалтын арга зүй орчин сайжруулах үүднээс цаашид 2-5 насны хүүхдүүдийн нас хөгжлийн онцлог хэрэгцээнд нь тохирсон дуршлагын талбайг иж бүрэн хөгжүүлэх, хүүхдийн авиас чадварыг нээн хөгжүүлэх зорилго бүхий дугуулангуудыг чанар үр өгөөжийг дээшлүүлэх, цэцэрлэг бүр дээр хэрэгжиж байгаа багш хөгжлийн төрийн чанар бүтээмж үр дүн сайжруулах, багш солилцоо хөтөлбөрийн агуулга зорилтыг тодорхойлж, удирдамжийн дагуу шинжлэх зэрэг ажлуудыг шатараатай хийхээр төлөвлөсөн байна. Эрүүл чигээрийг эрэг зан суртахуун авиас чадвараа нээн хөгжүүлсэн амьдрах ухаантай иргэн болж төлөвшөхөд гэр бүл асран хамгаалагч төрийн бус байгууллагын хамтын ажиллагааг хүргэжүүлж халамж үйлчилгээг сайжруулах сургалтын байгууллага нийгэм сэтгэл зүйн дэд бүтцийн хувьд ээлтэй эрүүл аюулгүй орчныг бүрдүүлж суралцагчдын суралцах, хөгжих, амьдрах шаардлагыг хангасан нийгмийн үйлчлэгийг бий болгох зорилтын хүрээнд хүүхдийн хүмүүжил төлөвшлөлийг сайжруулах дэд хөтөлбөрийг 5 зорилт 25 хэрэгжүүлэх арга хэмжээ хэвтэгээр баталсан юм а. Хөтөлбөрийн хүрээнд сургуулийн орчинд суралцагчдын эрсдэл өртгөөс урдчлан сэргийлэх хамгаалах зорилгоор аймгийн хэмжээнд 22 сургууль буюу 73.3% сургуулийн орчинд камер суурилуулсан бөгөөд 8 сургууль нь эргэн тойрныхоо автозам дээр хурд сааруулагчтай болсон байна. Мөн энэ хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийн 30 сургууль багсар нарынхаа нөөц боломжинд суйрлан суралцагчдыг хөгжүүлэхэд чиглэгдсэн хичээлээс гадуурх 55 төрлийн сонгон секц дугуйлан хичээлүүлсэн бөгөөд нийт 14402 суралцагч хамрагдаж өмнөх жилээс 6.7%-аар өссөн үзүүлэлттэй байна. Хүүхдийн төлөвшлөх хүмүүжлийг сайжруулахын дэд хөтөлбөрийн хүрээнд хамгийн түрүүнд бид нар хүүхдийн орчин гээлтэй, эрүүл, ая тухтай байлгах тал дээр маш их анхаарч байгаа. За энэ 2017-аас 18 оны хичээлийн жилд бол хүмүүн зөвцөлбөр донд ахлах сургуулийн дотор байр, хичээлийн байр, хичээлийнхээ байрны гадна талд бол камеруудыг тавьснаар сургуулийн орчинд хүүхдийг янз бүрийн одоо хэрэг зөрчлөөс хамгаалах тэдний орчинд нь ая тухтай байлгах хамгийн их сайхан чухал ажил боллоо гэж бодож байна. За дараагийн нэг хүүхдийн төлөвшлөх хүмүүжлийг сайжруулах дэд хөтөлбөрийн өрөөнд хийгдэж байгаа ажил бол скул полиц гэдэг энэ арга хэмжээ байгаа. Энэ скул полиц арга хэмжээ бол хүүхдийн орчинд эцэг эхчүүдийг энэ эргүүлэлт гаргаснараа хүүхдийн орчиндх янз бүрийн зөрчил эрс багассан. Энэ бол маш их тийм ач холбогдолтой. За багангийн хүүхдүүдийн хувьд бол замын хөдөлгөөнд хүүхдүүд соёлтой оролцоход, за жолооч нар соёлтой оролцоход тийм ээ хамгийн их одоо тусдын болж байгаа юм сайн хөтөлбөр гэж ялангуяа одоо баг сургуулийн хүрээнд бол хамгийн их ач холбогдолтой хөтөлбөр гэж ойлгож байгаа. Бид энэ хичээлийн жилд аль болохоор сургууль эцэг эхийн холбоог сайжруулах тал дээр анхаарч нээлттэй хаалганы өдөрлөг маягаар эцэг эхчүүдийн өдөрлөгийг зохион байгуулж бүх мэрэгжлийн багштай бүх эцэг эхчүүд уулзах ийм боломжоор хангасан үйл ажиллагааг хагас жил тутам зохион байгуулсан явдал бол эцэг эхэд одоо сэтгэлд нийцсэн ийм сайхан ажил болсон. Өөрөөр хэлэх юм бол эцэг эхийн хурал зохион байгуулдаг. Эцэг эхийн хуралд бол зөвхөн ангийн багштай уулзчаал ерөнхий байдлыг мэдчихэд гардаг бол эцэг эхчүүд одоо хичээл заадаг бүх багш нартай, сургуулийн захиргаатай, нийгмийн ажилтнтай энэ сургууль дээр одоо хүүхдтэй одоо харьцаж байгаа бүхэл хүмүүстэй одоо уулзаж хүүхдийнхээ хүмүүжил, төлөвшил, боловсрол, мэдлэг чадварын талаар тодорхой хэмжээний мэдлэг мэдээлэл авч байгаа явдал бол цаашдаа энэ сургуультай бид нэр зайлшгүй хамтарч ажиллаж хүүхдээ хөгжүүлэх шаардлагатай байна гэдэг ийм мэдрэмжийг одоо эцэг эхчүүд төрүүлсэн ийм сайхан ажил болж байна гэж ингэж ойлгож байна. Мөн хөтөлбөрийн хүрээнд сургуулийн хоол, хүнсний эрүүл аюулгүй байдлыг хангах, хүнсний хэрэгцээг тодорхойлох зорилгоор сар бүр сургууль цэцэрлэгийн хүүхдийн хоол, хүнсний хэрэгцээний судалгаа авч сургууль цэцэрлэгийн хяналтын зөвлөлийн үйл ажиллагааг докторжуулснаар хоолны хордлого гаргалгүй ажиллаж байна. Харин мэргэжлийн болон хувь хүний ёстой хүнлэг, чадварлаг судлаач багшийг хөгжүүлж, үүнийгээ дагаад их хэлний чадамжтай сурах арга барилтай, амьдрах ухаан болон шинжлэх ухааны суурь мэдлэг чадвартай, бүтээл сэтгэлгээтэй чадварлаг үндэсний хэл, соёл, ёс заншлаа эрхэмлдэг суралцагчийг төлөвшүүлэх зорилгоор хөгжсөн багшаас чадварлаг сурагч дэд хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байна. 18 оны эхний хагас жилийн дэд хөтөлбөрийн хэрэгжилт маань хараахан гарч дуусаагүй. Гэхдээ бид нар бас энэ 4 сарын сүүлч 5 сарын ихээр бол бид нар явцын үнэлгээ хийсэн байж байгаа. За тэгэхээр энэ явцын үнэлгээнээс танилцуулах юм бол мэрэгжлийн мөн багшлах хэрэгтэй.
багшийн хангалтыг нэмэгдүүлнэ. Чадварлаг судлаач багш буюу магистр багшийн хангалтыг нэмэгдүүлнэ. Мэргэжлийн зэрэгтэй багшийн эзлэх хувийг одоо 55.8-д хүргэнэ гэдэг бүгдээр ингээ хүрх түвшин гэж зоогод өгсөн байж байгаа. За тэгэхээр энэ шалгуур маань манайх одоо энэ эхний 4 сарын байдлаар бол 80.22% биелээд байна. За энэ яагаад 80.22% биелж байгаа юм бэ гэхээр энэ дээр мэргэжлийн багшийн хангалт нь алслагдсан сумдад бас учир дутагдaltaй байдаг. Мэргэжлийн багшийн хангалт бол одоо яг 96.43 гэсэн дүн гарчихсан байж байна. Мөн багшлах хэрэгтэй багш гэж байдаг. За тэгэхээр багшлах хэрэгтэй багшийн хангалт гэдэг чинь багшаар ажиллах буюу 1-5 10 жилийн сургалтандаа суугаад үндсэн багшлах эрхээ авсан багшаар 100% хангана гэж манайх зорилттой тавьсан байгаа. Одоогийн байдлаар бол 98.26% явж байгаа. За тэгэхээр энэ мэтчилэнгийн байдлаас болоод 100% хэрэгжилтэнд арай хүрэх болоогүй байна. Гэхдээ эх жилээс энийг бол 100% хувьд хүргэнэ гэсэн зорилготой. За мэргэжлийн судлаач чадварлаг магистр багшийг 70% хүргэнэ гэсэн энэ бол бүр улсын бодлогот тусгацсан тийм төлөвлөгөө байгаа. За манайх бол энэ 18 онд 32.6%. Олон улсын боловсролын магадлалын итгэмжлэгээр орохдоо ерөнхий боловсролын сургуульд ажиллаж байгаа магистр багшийн хувийг 70% хүргэнэ 2020 онд гэсэн зорилттой байна. За тэгэхээр энийг бол 18 онд манай аймаг бол 32.6% хүргье гэсэн тийм зорилттой явж байгаа. За тэгэхээр энэ бол манайхан боловсролын их сургуулийг түшиглээд янз бүрийн хэлбэрээр ичнэ өдрийн хэлбэр янз бүрийн хэлбэрээр их олон багш нар хамрагдж байгаа учраас энэ зорилт маань хэрэгжихэд ойртож байгаа. Аймгийн хэмжээнд төрийн өмчит 30 сургууль, за хувийн хвшлийн 1 сургууль, нийтдээ 31 сургуульд 14,835 сурагч хамрагдж байна. За хамрын сургалтын хувь бол 84.3%. За мэргэжлийн багшийн хангалт бол 96.3% байна. Нийт одоо манай сургууль цэцэрлэгүүдэд ажиллаж байгаа захирал эрхлэгч нарын маань нийтдээ бараг 45-аас 56% нь бол эхний 3 жилдээ ажиллаж байгаа ийм шинэ залуу боловсон өвчнүүд ажиллаж байгаа. Тийм учраас бид энэ одоо удирдах боловсон өвчнүүдэд чадахжуулах чиглэлээр бас мэргэжлийн ур чадварын түвшин тогтоох шалгалтыг мэргэжлийн байгууллагатай хамтарч зохион байгуулсан. За энэхүү одоо зохион байгуулсан ажлын хүрээндээ бид бас тухайн одоо удирдлагуудаа яаж хэрхэн чадахжуулахын хэрэгцээ шаардлагыг судалгааг бол гаргаж авсан байгаа. Энэ хүрээндээ бас бид нар чадахжуулах сургалтын хөтөлбөрийг бас боловсруулж байна. За мөн мэргэжлийн багш нарын ичнэ олимпиадыг бас энэ жил зохион байгуулснараа онцлог байгаа. Энд бол бид нар одоо нийт багш нарынхаа мэргэжлийн ур чадвар ямар байгаа юм бэ? Ямар түвшинд явж байгаа юм бэ гэдгийг тогтоосон. Тэгээ энэ хүрээндээ одоо гарсан дүнд хяналт үнэлгээ хийснээрээ бид багш нараа чадахжуулах ийм үе шаттай ажил арга хэмжээг зохион байгуулахаар төлөвлөж байна. Багш нарыг чадахжуулж тэргуун туршлагыг түгээн дэлгэрүүлэх зорилгоор сайн хичээл үйл ажиллагааны бүс аймгийн зөвлөгөөнд зохион байгуулж бүсийн зөвлөгөөнд 792 багш удирдах ажилтан буюу 91.1% оролцож аймгийн зөвлөгөөнд 213 багш 47 удирдах ажилтан оролцсон. Бүсээс шалгарсан 73 сайн хичээл үйл ажиллагаа заагдаж 18 сайн туршлагын илтгэл 19 сайн туршлагын үзэсгэлэн тавигдаж 11 судлах утганаар ур чадварын тэргуун туршлагаа солилцсон байна. Өмнө сургах үйл ажиллагааны эрэлт хэрэгцээнээс урган гарч байгаа мэдлэг чадвар дадлага туршлага шаардсан хүүхэднийг бүртээ ажиллах шинэ үеийн техник технологи тулгуурлан багш нар бие биедээ нөлөөлөх үз мэдээлэл солилцсон мэргэжлийнхээ болон хувь хүнийхээ тал дээр өөрийгөө хөгжүүлдэг харилцаан дээр суйрлан суралцж хөгжүүлэн ажиллаж байна. Манай сургууль сайн хичээл үйл ажиллагаа гэдэг тогтмол явуулдаг. За энэ дээр бид нар бусад багш нарынхаа хичээлд сууж хэлэлцүүлэг явуулж тухайн багшийнхаа арга барилаас нь суралцдаг байгаа. За өөрийнхөө хувийн хүнд болохоор өөрийнхөө мэргэжлийн чиглэлийн ном сургалтыг уншиж судалж за бусад хүмүүстэйгээ бас ярилцдаг. За тэгээ бас ажлынхаа хажуугаар бас манай сургууль маань дэмжиж Монгол Улсын багшийн их сургуульд магистрийн чиглэлээр сурч төгссөн байгаа. За тэгээ энэ жил болохоор би сайн хичээл үйл ажиллагааны анхны жилдээ оролцсон. Тэгээ бүсийн зөвлөгөөнд төвийнхөө бүсээс төрүүлээд за 2 дугаар шатанда аймгийн бүсийн зөвлөгөөнд ороод Монгол уран зохиолын чиглэлээр төрүүлсэн байгаа. Энэ маань бас зохиох төвшөнд өөрийгөө хөгжүүлж чадж байна гэж бодож байна. За ингээд өөрийгөө хөгжүүлэх хамгийн үндэс суурь маань ерөөсөө л чадварлаг, сайн сурагч, оюунлаг, боловсон хүчин бэлтгэхийн гол цөм зорилго нь оршиж байгаа. Ингээд би өөрийнхөө хичээлийн чиглэлээр сурагчдаа бие дааж сурах чадварыг маш сайн хөгжүүлэе гэж бодож хичээл сургалтаа явуулдаг байгаа. Манай сургалт маань одоо багш төвтэй гэхээсээ илүү сурагч төвтэй. Сурагчид маань бие дааж цаашид ирээдүйд одоо ихтэй сургуульд ороод суралцах арга барилыг маш сайн эзэмсэн байх ёстой учраас энэ тал дээр төлхөө ажилладаг. Багш бол өөрөө их онцлогтой мэргэжил. Багш бол байнгын хөгжиж явах ёстой.
тэр тусмаа ажлын байранд оролцоод багш байнгын хөгжлөх ёстой. Энэ бол нийгмийн явцыг дагаад биднээс заавал шаарддаг юм зүйл байна. Тэгэхээр үүнийхэн дагуу яадаг вэ гэхээр манай сургууль багш болгон өөрсдөө судлагдсан бүрээрээ хичээлийн судалгаа хийдэг. За энэ хийсэн судалгаагаа бид нар өөрсдөө цааш нь баяжуулаад засан сайжруулад за бүс аймаг улсын хэмжээнд ингээд бид нар маш олон тэмцээн уралдаануудад ордог. За энэ маань ямар ач холбогдолтой вэ гэхээр бид нар хичээлийн судалгаа хийснээр тухайн 40 минутын 80 минутын хичээлийг үр дүнтэй, зорилттойгоор боловсруулад түүнийг хүүхдэд айл болох өгөөжтэй хүүхэд бүрийг хамруулсан хүүхэд бүрт хүртээмжтэй байлгах тэр талаас нь хийдэг учраас хүүхдүүд маань маш их хэмжээгээр өсөж хөгжиж байгаа. Тэгэхээр сүүлийн хэдэн жилийн хугацаанд бол манай сургуулийн эсэлтийн ерөнхий шалгалтын оноо 5 улсын дундаж буюу 500 онооноос дээш гарсан ийм үзүүлэлттэй. За бүс улс аймгийн хэмжээнд, улсын хэмжээнд хүүхдүүд маань маш амжилттай ингэж англи хэлний болон орос хэлний олимпиадад маш амжилттай оролцдог. Ер нь бол маш дээгүүр үзүүлэлттэй байдаг. Мэргэжилтэд үнэлэгдсэн эерэг харилцаа бүхий хөгжсөн багшаас зөв төлөвшөлттэй их орон сэтгэлгээтэй сурах ирмэлцлэл дүрэн бие хүн болж төлөвсөн чадварлаг сурагчид дүрэн гарах учиртай. Сурагчдынхаа авяас чадварыг хөгжүүлэх, суралцах орчин нөхцөлийг бүрдүүлэх үүднээс сургуулиуд орчин үеийн сургалтын хэрэгцээ шаардлагад нийцсэн сургалтын хэрэглэгдэхүүн тоног төхөөрөмжөөр хангагдаж суралцах орчны чанарыг сайжруулан ажиллаж байна. Энэ хүрээнд өнгөрсөн хичээлийн жилд улсын төрөлцсөн олимпиадад 8 сурагч амжилттай оролцож 6 алт, 1 мөнгө, 1 хүрэл медаль хүртлээ. Тэгээ би хүмүүс зөвхөн ахлах сургуульд ирээд өөрийн хичээл зүтгэл болон багш нарынхаа нэн тусламжтайгаар авьяасаа хөгжүүлж олон уралдаан тэмцээнд амжилт гаргаж ирсэн. Жишээ нь үүний маань нэгвэл би энэ жил дизайн технологи олимпиадын 2-5 тэргүүн барь эзээд улсын олимпиадад амжилттай оролцоод тусгай баримт эзэлсэн байгаа. Энэ маань бол манай хадаа өгшийн маань бас их надад хичээл зүтгэл гаргаж шавь бэлдсэний маань бас үр дүн юм болов гэж бас хадаа өгчтэй баярлж явдгийг. Би анх 10 дугаар ангид орж ирээд өөрөө их багаас их зураг сонирхолтой байсан. Одоо цэцэрлэгээс авахгүй л одоо Монгол төрийн сүлдэн залсан морь гэдэг амтныг зурсаар байгаа л 10 дугаар ангид зүгээр ганцхан морь зурдаг хүн орж ирсэн байхгүй юу. Тэгээд хадаа өгч маань аваагаад тэрийг хараад за чи их цаашингаа хичээлүүл их хөгжмөр хүүхд юм байна гэд намайг өөр дээрээ тэр уран зургийн дугууландаа хичээллүүлээд бэлдэж ирсэн юм аа. Тэгээд үнний маань бас гавьяа шагналнаас энэ жил ингэж гарсан юм болов. Би анх 9-р ангиас эхэлж газар зүйн аймгийн олимпиадад оролцож байсан. Тэгээд тэнцэнээс мөнгөн медаль авч ирсэн. Тэгээд энэ амжилтан дээр үндэслээд алах сургуульд орж ирээд Цэгмэд багш гээд манай газар зүйн багш энэ багш дээрээ бэлдээд 3 жил дараалал олимпиад орсон. 10-11-р ангидаа их сургуулиудын нэрмжтэй олимпиад ороод алтан медаль, мөнгөн медаль авч аваад 12-р ангидаа аймгийн олимпиад ороод алтан медаль аваад тэгээд улсын олимпиадад 3-р эрт орсон. Хөл медаль авсан. Тэгээд манай орон нутаг болон манай Төв аймгийн засаг дарга тэгээд Зум сумын засаг даргаас амжилт гаргасан хүүхдүүдэд урамшуулж дараагийн хүүхдүүдэд өвлөр дөрөөл болох үднээс шагнал гардуулдаг. Тэгээд энэ жилийн 6 сарын 1-нд аймгийн шилдэг 9 төгсөгчийн нэг нь би болсон. Тэгээд алтан медаль авсан хүүхэд, алтан мөнгө, хөл медаль авсан хүүхдүүд тус бүрт нь 300-аас 500 мянган төгрөг шатлалтайгаар өгдөг. Тэгээд энэ хүүхдийн авьяас чадварыг үнэлж тэгээд урам олгож байгаа тийм явуулж байгаамаа. Сургалтын чанар үр дүнг сайжруулах хүрээнд бид аймгийн засаг даргын захирамжаар судлагдсан бүрээр сургалтын чанар үр дүнг дээшлүүлэх аяныг бол 2 жилийн хугацаанд өрнүүлж ажиллалаа. За энэ хүрээндээ бид аймгийн боловсролын соёл урлагийн газартаа элсдийн ерөнхий шалгалтын сорилыг уншуулах юм уншигч шалгагч машин авсан. За энэ жил бол бид нар 2017-аас 18 оны хичээлийн жил энэ шалгагч машинаараа бол нийт 12 жилийн дунд сургуулиас сорил 2 удаагийн сорилыг авсан байгаа. За энэ сорилийн үр дүнг бол аймгийнхаа боловсрол соёл урлагийн газарт татан авч хян шинжилгээ үнэлгээ хийсэн. За энэ 2 дахь сорилийн үр дүнгээр бол өмнөх сорилтай харьцуулахад бол нийт 10 хичээл судлагдахуунаас 9 судлагдахууны чанар гүйцэтгэл бол агсан ийм үр дүнтэй. Нийт энэ 10 хичээлийн дундаж бол 2.7 пунктээр агсан ийм үзүүлэлттэй явж байна.
Дотор байранд амьдарч байгаа хүүхдүүдэд эрүүл аюулгүй орчин бүрдүүлэх, хүүхдэд үзүүлэх үйлчилгээний чанар хүрт хэмжээг дэвшлүүлэх зорилгоор хүүхдэд ээлтэй дотор байр дэд хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байгаа бөгөөд хөтөлбөрийн хэрэгжилт энэ оны хагас жилийн байдлаар 72.5% байна. Энэ оны байдлаар аймгийн хэмжээнд 29 дотор байр үйл ажиллагаагаа явуулж байгаа ба 2043 хүүхэд амьдарч байгаа. 2017-2018 оны хичээлийн жилд дотор байранд нийтдээ 251.8 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийгдсэнээс нийгмийн түншлэл хариуцлагын гэрээ болон төсөл хөтөлбөрийн хүрээнд нийт хөрөнгө оруулалтын 53.7% бол эзэлж байна. Аймаг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтын бол 33.7% бол эзэлж байна. Дээрх төсөл хөтөлбөрийн хүрээнд хийгдсэн бүтээн байгуулалтыг 5 хүнд дурдахад хүүхд хөгжлийн танхим бол нэгээр нэмэгдэж нийт дотор байрны 86.2% бол эзэлж байна. Номын сан бол 5-аар нэмэгдэж нийт дотор байрнаас дотор байрны 55.5% нь номын сантай боллоо. Алжаал тайлах өрөө 3-аар нэмэгдэж 5 болсон. Өсвөр насны огтод зориулсан хүүхдийн өрөө 2-оор нэмэгдэж 7 боллоо. Мөн гэрэлтүүлэг бол 100% болсон. Нийт дотор байрнуудын гадна орчны гэрэлтүүлэг бол 100% боллоо. Хүүхдийн эрсдлээс хамгаалах, аюулгүй байдлыг хангах үүднээс камержуулалт 7-оор нэмэгдэж 7 дотор байр хийгдэж нийт 18 дотор байр буюу нийт дотор байрны 62% нь камержуулалттай болсон. Цаашид дотор байранд амьдарч байгаа сурагчдын ая тухтай амьдрах нөхцөл бололцоог хангах, дээшлүүлэх, нийгмийн асуудлыг шийдвэрлэх үүднээс улсын хөрөнгө оруулалтаар 3 сум чинээр дотор байр барихаар төлөвлөгдсөн бөгөөд аймаг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар 5 сумын дотор байранд ариун цэврийн байгууламжийг барихаар төлөвлөн ажиллаж байгаа. Аймгийн засаг даргын захирамжийн дагуу хүчээ судлагдсан бүрээр сургалтын чанарыг дэвшлүүлээ аяныг зохион байгуулсан бөгөөд энэ хүрээндээ эсэлтийн эрхээ шалгалтанд бэлтгэх нэгдсэн сорил шалгалтыг 2 удаа зохион байгуулсан байна. Энэ нь ерөнхий боловсролын сургуулийн анги дэвших болон төгсөх шалгалтын гүйцэтгэлийг хөрсөн түвшнөөс нэмэгдүүлэх, төгсөх ангийн сурагчдыг эсэлтийн эрхээ шалгалтанд амжилт гаргах сэтгэл зүйн бэлтгэлийг хангах, сорил шалгалтын материал дээр ажиллах, арга барил сургах хичээл дээр гүйцэтгэлийг дэвшлүүлж амжилт гаргах багш сурагчдын тоог нэмэгдүүлэхэд чиглэгдсэн үйл ажиллагаа болсон байна. Улсын төрөлцсөн хичээлийн олимпиадаас медаль хүртсэн сурагчдаа бид энэ жил шагнаж урамшуулахын журмыг шинээр батлан гаргасан байгаа. Аймгийн засаг даргын захирамжаар. За энэ хүрээндээ улсад одоо медаль авсан 8 сурагчийг бол 300-аас 500 мянган төгрөгөөр шагнаж урамшуулдаг болсон. Энэ хүрээнд сая олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах баярын өдрөөр 12 дугаар ангийнхаа сурагчдад бол 2.1 сая төгрөгийн одоо урамшууллыг бас олгосон. За эх одоо хичээлийн жилийн эхэнд одоо 8 сард уламжлалсаар багш нарын баг хурал зохион байгуулдаг. Энэ үеэр бид энэ эдгээр одоо сурагчдыг бэлтгэсэн багш нарын нас 300-аас 800 мянган төгрөг шагнаж урамшуулдаг. За энэ одоо урамшууллыг олгоно. За мөн түүнчлэн 9, 10, 11 дугаар ангийн сурагчдаа бас одоо олимпиад дамжуулдаг зүйлсэн сурагчдаа мөнгөн шагналаар шагнаж урамшуулахаар төлөвлөд байна. 2017-оос 2018 оны хичээлийн жилд бид нар улсын шалгалт болон анги дэвших шалгалт, эсдийн ерөнхий шалгалтанд аймгийнхаа хэмжээнд бас сургуулиудаа сурагчдаа амжилттай бэлтгэхийн тулд хичээл судлагдсан бүрээр сургалтын чанарыг дээшлүүлэх 2 аяныг сая хичээлийн жилийн 3-4 дугаар өдрөд боловсрол соёл урлагийн газраас одоо бид зохион байгуулж ажилласан. За үүний хүрээнд бид аймгийн хэмжээнд бүх одоо судлагдсан болгоноороо зөвлөх багш нарыг байгуулан мөн одоо аймаг дээр чадварлаг багшраа зочин багшаар уурж мөн одоо улсын төрөлцсөн олимпиадын 3-ын даваанд оролцох гэж байгаа сурагчдаа хүмүүн цогцлбор сургуулаа түшиглэн өөрсдийнхөө боловсрол соёл урлагийн газрын мэрэгчлэтнүүд мөн одоо шилдэг аймгийн хэмжээний тэргүүний үйл ажиллагаатай багш нартайгаа хамтран одоо хүүхдүүдэд бэлтэж ажиллалаа. За эсдийн ерөнхий шалгалтад одоо бэлтгэх. За дээрэс нь хүүхдүүдийг бол энэ хариултын одоо хуудас дээр ажилуулж сургах. За дээрэс нь одоо зориудын бэлтгэсэн шалгалтын байранд одоо цорилыг зохион байгуулснаар хүүхдүүдийг бол одоо сэтгэл зүйн бэлтгэлтэй болох ийм чиглэлээр бол бас бид нар ажиллаж байна. За тэгээд нэгэн эсдийн ерөнхий шалгалтад хүүхдүүд маань бас тодорхой хэмжээ цааш юу анхаарах вэ гэдэг талаараас бид нар саяны 2 сорилын одоо үр дүнгээс харагдсан энэ хариултын хуудсан дээр бол зөвлөмж өгье гэж бодож байна. Яг хуу хариултын хуудсан дээр алдаа гаргаж байгаа сурагчдын маань тоовол
нэгдүгээр сурлаас бол бас тодорхой хэмжээнд бол буурсан. Энэ бол ахас дэвшил. За гэхдээ одоо өнөөдөр хүүхдүүд маань яаж юм гэхээр хариултын утсан дээр ингээд хар өнгийн харандаагаар одоо бөглөх ёстой байтал ингээ өөр өнгийн балаар, улаан өнгийн харандаагаар эсвэл хар өнгийн үзгэн балаар, цэнхэр өнгийн үзгэн балаар ингээд бөглөж байгаа ийм байдал бас давтагдаад байна. Тэгэхээр одоо та бүхэн маань яэшд орохдоо хар өнгийн балын харандаагаар одоо бөглөдөг улсын хэмжээнд ийм бөглөх учраас үүнд одоо бас анхаараач юм хайхрамжгүй хэнэггүй байдлаас бол татгалзаач гэж хэлмээр байна. Багш нартаа бас одоо үүнд нь хүүхдүүдэд зөвлүүлээч, чиглүүлээч гэж одоо ингэж хэлмээр байна. За хоёрт болоод ирэнгүүт энэ хяналтын хэсэг байгаа. За хяналтын хэсэг гэдэг маань бол сурагч яг өөрөө кодоо одоо бөглөдөг хэсэг. Сурагчд маань ингээ код өгчөж байгаа шүү дээ, шалгуулагчийн код. Тэгээ ингээ бөглөнгүүт хяналтын хэсэг дээр хүүхдүүд маань яаж юм гэхээр кодоо давхарлаж бодож байгаа. Энийг бодснаа арилгаад ингээд буруу бодчихлааг андуураад ингээ өөр код бодонгууд машин энийг маань уншдаг. За ингэнгүүт л одоо хүүхдүүд маань өргөдөл гомд тасардгүй. Одоо миний зөв бодсон юмыг буруу бөглөлөө гэдэг одоо ийм байдлаас үгэтлийн маань өөрөө цэвэр хүүхдийн маань хариуцлагагүй байдлаас шалтгаалж байгаа байхгүй юу. За дараагийн дугаарт болохоор хүүхдүүд маань яаж юм гэхээр бөглөхдөө нэг бол одоо ингээд дугуйлах энэ одоо дугуй нүд байгаа шүү дээ, тэ. Нэг бол дугуй нүдээ ингээд бүр дүүргээд ингээд заримдаа бол ингээд палилгаад ингээд бодчихдаг. Тэнгүүт магадгүй энд е гэдэг одоо энэ и гэдэг энэ нүдийг бодох хэвээр байтал энэ дээрүүгөө илүү гаргаа бодчих юм бол нөгөөх маань ди болон уншигдчихдаг. Тэгэхээр яг энэ одоо нүдэн доторх энэ нүдэн дотроо балаар бодохдоо ерөөсөө энэ хүрээнээс илүү гаргаж бодож болохгүй. Сургууль цэцэрлэгийн чанар хүртээмжийг сайжруулах чиглэлээр бас ажлууд зохион байгуулагдаж байна. За энэ хүрээнд бол улсын төсөөс энэ жил бол нийтдээ аймгийн хэмжээнд бол 3 сургуулийн дотор байр, за 2 цэцэрлэг, за Эрдэнэ суманд бол 320 хүүхдийн сургууль бол шинээр ашиглалтанд орсон байгаа. За мөн түүнчлэн соёлын төв бол 3 суманд шинээр баригдана. За 2 суманд бол спорт зал шинээр баригдахаар нийтдээ улсын төсөөс 23.4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдэхээр бэлтгэл ажил хийгдээд явж байна. За аймгийн хөрөнгө оруулалтаар бол боловсролын салбарт нийтдээ 200 гаруй сая төгрөгийг зарцуулна. За энэ хүрээнд бол бид нар хүн амын төвлөрлөлтөд томоохон 6 одоо сумын сургууль болох Заамар, Жаргалант, за Эрдэнэ санд, Батсүмбэр, Баян чанар гэсэн 6 суманд бол иж бүрэн технологийн кабинетийг 84 сая төгрөгөөр одоо байгуулахаар бэлтгэл ажил хангагдаж байна. За мөн түүнчлэн 5 сургуулийн дотор байр, за 2 сургуулийн хичээлийн байрны ариун цэврийн байгууламжийг одоо сайжруулахад 105 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдэхээр төлөвлөлөөд ингээд хөрөнгөний асуудлыг шийдвэрлээд явж байна.